Засан ширхэг. Цаг агаар хөөтрэхэд үйлс дотор усан туслууд хөлдөж засан ширхэг үүсдэг. Нэг засан ширхэг ойролцоогоор 200 ширхэг мөсөн талстаас дагддаг. Засан ширхгийн хэмжээ болон бүтц агаарын хэм чигнээс хамааран өөр өөр байдаг. Бүх засан ширхгүүд 6 талтай байдаг ч хоорондоо хизээч адилхан байдаггүй. Засан ширхгүүд цагаан өнгөтэй харагддаг ч үнэн хэрэгтээ өнггүй тунгалаг. 1887 онд 38 см өргөн 20 см зузаан засан ширхэг хамгийн том засан ширхгээр бүртгэгджээ. Уншиж бэлтгэсэн YouTube номынсан 2023 он.